За тэгээд цааш нь. За тэгээд цаашаа за манай энхөр ахыг орж иж дээ. Газрын баялаг гэдэг бол өнөөдрийн миний баялаг биш. Миний ачи. Өшөө гараагүй байгаа тэр ачи. Тэрний хүүхдийн хөрөнгө баг. Бидний хармаг суйлж болно. Тэгвэл одоо төрөөгүй байгаа Монголын ирээдүйн хармаг суйлж та нар яагаад ч болохгүй. Хөөхтөөс өмнө өөртөө үннээ хэлээд одоо яваад өгөөч. Бити Монголын ард түмэн гай болооч. Үнэхээр Монголын ард түмэн ирээч нэгдээч. Тэгээд хэрэгжээ бид нар нэгдэхгүй юм бол бидний золиос өдрөөс өдөрт игснэ. Тийм учраас тэр золиосыг дараачийн нэг хүн надтай адилхан болохгүй тул ирээч. За ингээд бид нар одоо л нэгдэж ийм үйл ажиллагааг зас залруулах нь тийм үү? Одоо л хийхгүй бол бид нар золиос маань бүр аимшигтай хэсгэнэ шүү дээ тий. Тэгээд бид нар гомдлын төвшөнд нь шийддэг юм аа. Монголчууд бид нар тий. Монголчууд юмыг дандаа гомдлын төвшөнд нь шийддэг болохоос биш. Хорсол, бухимдал, цөхрөл, өс мөс гэдэг тэр хүчтэй сүнэг энергинд нь шийддэггүй шүү. Тийм учраас гомдлын төвшөнд нь язгуур монгол хүмүүс шиг сайн ярий гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр тэр язгуур монгол хүмүүс шиг гомдлын төвшөнд нь сайн ярилцъя. Ард түмнэрээ тий энийг шүүх хэлцээ. За энэ дээр Баабрын үг орж иж байна. Төр хүчрхэг байна гэдэг нь төр цомхон байна гэсэн үг. Төр хүчрхэг байна гэдэг чинь төр цомхон байх хэрэгтэй гэсэн үг. Төр хүчрхэг байна гэхдээ зэрэг баахан чадваргүй айгүй тийм данхар нэг баахан тийм ус цуглуулна гэсэн үг биш. Хууль улс төр эдийн засаг гэдэг чинь бол нэг юмны 3 нүүр шүү дээ тийм ээ. Цөмөргийн сайхан нийлүүлэхээр философи гэдэг баха тийм ээ. Тэгэхээр нэг нүүрэн дээр л ярий. Хууль улс төр эдийн засаг гэдэг бол гуруула нэг юмны 3 нүүр шүү дээ тий. Цөмөргийн нийлүүлэхээр философи гэдэг баха. Тэгэхээр философоор л ярь. За тэгэхээр зэрэг бид нар философоор л ярьж тэр хамгийн хувь хүмүүртэй философи өндөр мэдлэгтэй. Философи өндөр мэдлэг гэдэг маань юу гэхээр зэрэг бүгдийг дутуугүй бүрэн бодож эргэцүүлж зөв шийдвэрийг гаргана гэсэн үг шүү дээ. Ийм болчих юм бол тэр хамгийн цомхон төр засаглалыг бий болгох нь шүү дээ. Тэгэхээр зэрэг төр хүчрхэг хамгийн хүчрхэг төр вэ гэдэг хамгийн цомхон төр байх нь шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ юу вэ? Монголын өв нөгөө айлын засаглал шүү дээ тий. Хамгийн энгийн юм агуу гэдэг. Тий. Тэгэхээр зэрэг Монголын хаал бол 13 дугаар зуунд дэлхийг эзлээд тэр ном хаялцааныг л голон зохион байгуулсан шүү дээ тий. Одоо энэ философичдыг л онлын мэтгэл уралдаа явуулсан гэсэн үг шүү дээ. Ингээд ийм эрхчлөөг бүх ард түмэндээ олгосон гэдэг чинь бүх ард түмэн мундаг том философч болсон л байхгүй тийм эстэй тий. Ингээд сайн философчд байна гэдэг маань тухайн тэр нэгж зас төр болгон маш хүчрхэг байж чадсан. Энэ хүчрхэг төр чинь энэ хүчийг юуны төлөө ашиглах юм? Энэ нөгөө талд самуурцсан дэлхий байна шүү дээ. Энэ дэлхийг тохируулахын төлөө энэ их дор бүрэн цугулсан энэ хүчийг ашиглана шүү дээ. Энэ хүчийг яаж нэгтгэж нэгэн цул болгож ашиглах вэ гэдэг үйл ажиллагаандаа орсон тэр өөрөөр хэлбэл төр засаглах бүтцийн дэвшил гарсан энэ хэсэг үе бидний ирсэн зам маань энэ хэсэг зүйл биднэрт балархаа болчихсон байхгүй. Яг энэ балархаа дээрээс чинь өнөөдрийн энэ аюултай байдал төрчихсөн тий. Тэгэхээр энэ балархаа хэсгийг л арилгах гэдэг шүү дээ. Энэ киноны гол зорилго нь. Зөв. Монголчуудын юр бусын хүчний нууц юунд байна вэ? 13 дугаар зуунд 250 мянган хүн хүчээр дэлхийг донсолгон тэргүүлэх гүрнийг байгуулсан ч ламаа эзмийг шүтэн ертөнцийн хөгжлөөс дахин аслагдж зэр зэвсгийн үйлдвэрлэл устж огтоос үгүй болсон. Тийм атал энэ улс дахин мөндиж тусгаар тогтнолоо зарлан туурга тусгаар Монгол улс 20 дугаар зууны хөгжил дэвшилтэд хөл нийлүүлэн алхах болсон. Ямар хүчээр дахин мөндив? Ингээд тайлгдшгүй нэгэн онцгой хоёр болон үржиж дэлхийн анхаарлыг татах болсон. Энэ нь оюун тэмрэгдийн тархины дасгал, хожимын олныг тэжээх оюуны талах болон хүндрэлтний хөгжлийг цааш заламжлах биз. Учир нь хүчрхэг оршихуйн хүндрэлтний утга учир. Ингээд одоо бид нар хэрвээ энэ парламентыг нь ловштыг татан болгоо те энэ парламентыг солиё гэвэл уламжлалт төр засаг байгуулъя гэвэл уламжлалт төр засаг маань юу юм бэ те хэрвээ хаан засаглал гэж байгаа бол Монголын төр чинь тэр угсаа залгамжилдаг байсан хаан засаглалаа те халсан ямар дэвшил гарсан бэ гэхээр зэрэг Монголын хаадын алтан урагт хувилгаан дүрээр
одоо тэр өндөргөгийн алтуурагт мэндэлсэн шүү дээ тий. Ингээ хувилгаан дүрээр төрөөн барьдаг ийм дэвшил гарсан. Энэ дэвшил ёсоор тооцож үзвэл 1999 оны 7 сар Тэнгэрээс элч буун гэдэг байгаа. Энэ бол 9-р богд байх ёстой юм байна. Энийг бол ерөөсөө миний бодол биш те санаа биш. Энэ бол яг байгаа байдал дээрээс ургуулж гаргасан дүгнэлт байхгүй юу? Тэгэхээр зэрэг бид нар өнөөдөр заан парламентыг татан болгоглаа бид нар энэ байж болохгүй энэ ингээ гаднаас ингээд ороод за уламжлалт төрд орё гэх юм бол яах нь вэ? Энэ төр барих дэвшил нөгөөдөл бол энэ материалын дэвшил гарч ирсэн шүү дээ. Ухаалаг хэрэглээ яасан. Тэгвэл монголчууд ухаалаг төрийг энэ алсын удирдлага байгаа шиг алсын удирдлагатай автомат ч болсон байна шүү дээ. Автоматар за 99 оны 7 сард эдгээр дээрээс мэдээлсэн те. За 99 оны 7 сард яг 9-р богд Монголтон заларсан. За энэ нэг хүн залраад ингээ зүгээр өнгөрсөн үү гэтэл энэ үед Монголын ард түмэн асар нэг тойрон хүрээсэн. 9-р богд. Энэ үйл явдал чинь одоогийн шинжлэх ухаанаар яагаад тайлагдахгүй? Энэ материалыг гэхдээ квант физикээр бол тайлагдах гэдэг шүү дээ, тий? Тэгэхээр зэрэг энэ 9-р энэ шинжлэх ухаан чинь одоо хүн төрөлхтний дараагийн хөгжил хөтлөж орох ийм том шинжлэх ухааны том талбар байна гэдэг зүйлийг энэ киногоор гаргаж байгаа байхгүй юу төгсгөл. Зөв. Хэрвээ алтан ургийн язгууртай нэгнийг олж хаан ширээн зална гэвэл нэгдүгээр тийм бололцоо байхгүй. Хоёрдугаар тэгэх шаардлага үгүй болсон. Учир нь анх дугаар богд гигантны үеэс алтан гургийн хаад үе дамжин төр барих ёс халагдаж түүний оронд төрөл дамжин төр барих шинэ ёс дэлгэрсэн. Монголын ардчлалын холбооноос үндэсний эрх чөлөөний хувьсгал, тусгаар тогтнолон сэргэм тогтоосны 100 жилийн ог тохиолдулан тусгаар тогтнолын одонгоор шагнагдсан эхний хүмүүсийн дотор Монголын бурхан шашинтны тэргүүн богд хаант Монгол улсын хаан 8 дугаар богд Жавзан дамт хутагт багтжээ. 8 дугаар богдын нэхэн шагнасан одонг Монголын ардчлалын холбооны зүтгэлтнүүд 9 дугаар богдод гардуулан өгсөн байна. Гигантын жан чалхаас өмнө миний энэ дүр нас өндөр би чилэрх болжээ. Ийм шашин амтны төсөв төдийлэн сайн үлдэж чадсангүй. Миний дараагийн 10 дугаар дүр Монгол орондоо Монгол хүн болж шашин агуу ихээр бүтээх болно хэмээсэн байна. Түрүүн насны гавьяд үүлийнхэн шагналыг төрөл дамжин гардан авч төрөл тутамдаа нэгэн их үйл хэргийг заламжлан гүйцэтгээд дараа хийх үлийн дараагийн төрөлдөөн залгуулан хариуцлах ийм учир холбогдлыг одоогийн шинжлэх ухаан хараахан тайлах төвчөнд хүрээгүй байна. Тийм болохоор Монголын түүх одоогийн шинжлэх ухаанаар тайлагдж өнсөн болон гайхагдаж хожимын оюунт мэрэгдийн ухааны шаналлыг сорих шинжлэх ухааны талбар болон ирээдүйг чиглүүлнэ. Хэрвээ уламжлалт төрийн дэвшилт ёсоор тооцсон үзвэл анх дугаар богд гэгэнээс хойш Монголын алтан ургийн хаад үе дамжин төр барих уламжлалт дэвшил гарч төрөл дамжин төрийн үйл хэргийг залмжлах болсон. Энэ дэвшилт ёсоор тооцсон үзвэл 1999 оны 7 сард Тэнгэрээс залрах их хаан бол 9-р дүрийн хотогт богд байх ёстой. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө та бүх юмнуудыг ингэж хамарж агаад тэгээд тэр үзэл бодлоо яг юу ойлгосон тэр бүгдийг Симба гэдэг одоо энэ кинон дээр буулгаж хүмүүс бүрхийг багтааж хүрээ зорьсон. За одоо эндээс нэг асуулт гарч ирж байна те. За бид нар 9-р богд Монголд 99 онд заларсан те. Сайн юм юу төрчвэ те. Одоо 10 дугаар богдыг залснараа сайн юм юу төрөх юм бэ те. Тэгэхээр зэрэг энэ бид нар ямар ихтгэл үнэмшлэр шүтэх ёстой 9-р богдыг те. Одоо 10 дугаар богдыг бид нар ямар ихтгэл үнэмшлэр шүтгүүл зохих вэ гэдэг асуулт энэс гарч ирнэ. Магадгүй одоо зарим хүмүүс ингэж төөрөлдөд гэж магадгүй л дээ. Жишээл одоо ингэж та дөнгөсөө гамдан ингэж буруу гэсэн мөртлөнгөө та буцаад эргээд богдыг яриад эхэлж чинь те. Тэнгүүд та ингээ богд гэж ярьж байгааг зарим хүмүүс бас өөрөөр ярьж магадгүй тийм ээ. Өөр шашных нь өөрөөр ярьж магадгүй. Тэгэхээр зэрэг бидний одоо энэ алдаанууд юун дээр байна гэхээр зэрэг зарим хүмүүсийн үзэл бодол өөрийнхөө чадах чинээгээр илэрхийлж байгаа тэр үгний баялаараа илэрхийлж байгаа тэр зүйлүүдийг ууг нь бол утхан нэг юм а гэдгийг ойлгохгүй бол бас эргээд шашны хоорондын мөргөлдөө эргэж гарч ирэх юм болов уу гэж би ойлгоод байна л да. Бурхан ажлыг төлөвлөж өрөн өдөр дааж өр дүнгийн гардаг билээ. Үнийг би бэлхэсэнчлээ. Бурхан бол эхлэл батогсгол. Бурхан бол тарих бахурагч би
үзэл бодол гэдэг шүү дээ, тэ. Одоо жишээлбэл чиний үзэл бодол юу? Миний одоо үзэл бодол бол маш хамгийн болж игэл энгийнэр л байх. Одоо үүлийн үр гэж ярьдаг, тэ. Үүлийн үр дээр л бүх юм одоо задарч байгаа гэж ойлгож байгаа байхгүй. Шашин бол ерөөхдөө үүлийн үрийг л гол зүйл нь үүлийн үрийг л заадаг. Үнийг хайрлуул хайр игээ дээр нь үзэн ядал иргээд байна. За тийм тэгэхээр зэрэг үүлийн үрийг үүлэхлээр нөгөө сэтгэлээр үлддэг 3 үүлгээл те нөгөө 10 бол 10 цагаан буянтай хуваадаг байхгүй одоо надад үүлийн үрээ чинь те 10 цагаан буйны юу юм бэ гэхээр зэрэг сэтгэлээр үлдэх 3 хэлээр үлдэх 4 биеэр үлдэх 3 гэдэг ингээд дотор нь хуваачхан сэтгэлээр үлдэхний юу гэхээр зэрэг зөв үзэл нь юу 10 цагаан буйны болохоор нэгдүгээр зөв үзэл болж байгаа байхгүй юу зөв үзэл нь юу юм бэ гэхээр зэрэг агуу үзэл болж байгаа байхгүй юу гүн үзэл хоёр болж байгаа агуу үзэл нь юу юм бэ гэхээр зэрэг би хамаг амьтныг аврагч бурхан болно гэсэн үзэл байхгүй юу энэ үзлээр бид нар 9 дугаар бүгдээ шүтэж чадсан уу гэдэг зүйлийг ярих гэдэг. Тэгэхээр зэрэг бид нар өнөөдөр дийлэн хүмүүсийн итгэл үнэмшил үзэл бодол юу вэ гэхээр зэрэг би бурхан болъё гэдэг үзэл бодол байна уу? Би бурхан болъё гэж өөрийгөө агууд үзэн штэ. Би бурхан болж чадна гэж өөртөө итгэн штэ. За ингээд би бурхан болъё замаар явж гэнэ үү? Эсвэл юу вэ нөө те? Тэгэхээр зэрэг энэ дэр хамгийн сүүлийн дүгнэлтийг бол хэрвээ үйлсүүлэгч та хаан өнөөдөр хүн болгон хэрэглэгч та хаан, үйлчлүүлэгч та хаан гэж зүтгэж байгаа тийм. Энд чинь цаана би боол гэсэн итгэл үнэмшлээ. Хэрвээ энэ итгэл үнэмшлээ би хамгийн аврагч бурхан гэдэг зөв итгэлээр үнэмшлэр солих юм бол таны толгой төр эргэнэ. Таны толгой төр эргэх цагт зовлон бүхнийг амгалан дуруудах тэр өөрсөлт эрчимтэй явагдаж 2035 оны онгоход амар амгалангийн алтан зам биелэл болсон байж болох уу гэдэг дүгнэлтээр энэ кино манд төгсөж байгаа. Зөв. Шин нэрнд шилжих явц тийм ч эмгэнэлтэй биш байж болно. Тэр зүгээр л биднийг сэрэн яг л сэрүүлэг шиг. Бид Нострадамусын лүндэнгээс ирээдүйдээ итгэх итгэлийг олж авахын цагт одоогоор бидний үйл хэрэг хэдийм үү байсан ч дайн дажин өлсгөлэн гамшиг цөмийн аюул занал гээд аюул хичнээн их байсан ч хүндрэлтэн заавал аврагдана. Неважно, насколько плохо идут наши дела, насколько страшны войны и голод или угроза ядерной войны, человечество обязательно выживет. Хэрвээ эртний мэрэгэн ухааныг орчин үеийн шинжлэх ухаанч мэдлэгтэй хавсруулж чадвал 2012 оны 12 сарын 21-ээс хойш хүндрэлтэн оюун санааны шинэ дэвшилт нэвтрэн орж чадна. Эртний мэрэгэн ухааныг орчин үеийн шинжлэх ухаанч мэдлэгтэй хавсруулахын цагт тэгэд бүхнийг ойлгох болно. Харин тэр шинжилт хүрэх зам тийм ч амар хэлбэр байхгүй. Ялалт хөдөөд ирж, өр зөөлөнд хянуур тэрээр уран аргаар ялалтанд хүрч дөнгөн. Далай тэнгис, газар дэлхий ховсон өөрчлөгдөж, хүмүүс жаргах цаг ирнэ. Яг үннийг хэлэхэд би 12 сарын 21-ний өглөө ямар нэгэн гайхалтай өөрчлөлт болно гэж бодохгүй байна. Бид зүгээр л ийм цаг үед тулгарна. Тэр нь өнгөрснөө эргэн хараад тийм ээ, бид энэ замаар өн удаан жил явжээ. Тэгэхээр одоо хуучин эрен ард хоцров гээд хүн төрлөختөн илүү гайхалтай эд шидийн шин ирээдүйг байгуулж эхэлнэ. Да, мы прошли долгий путь, но теперь старая эпоха осталась позади. Человечество преобразилось, и мы начнем строить лучшее будущее. Дэлхийг номхруулсан баатруудыг могшгүй домог ясанд минь шаграм байхаа Мөнх тэнгэрийн чин үнэн байдгийг зарлиг болгооч Магнаг ертөнц орныг Монгол гэж Уухайн марва эшки сонсоо Хөктөнгри монголчууд угаануулсан эшки чи хараа эзэн чинси монгол Nigdy nie
Энэ киног ингээд задлаад хэдүүлээ хэлэлцье. Энэ юу юм бэ гэдэг зүйлийг. За энэний дараа либерал сэтгүүл зүй дараагийн Монголыг самарч байгаа нэг гол зүйл нь шүү дээ. Өөрөөр хэлбэл хэрэглэгч та хаа ингээд нөгөө мөнгөний төлөө чөлөө завгүй гүйлгдэг үйл ажиллагаа шүү дээ, тийм. Энэний эсрэг дахиад бид нарт бурхан болохын төлөө гэдэг тэр итгэл, сэтгэл, зүтгэл энэ бүх юмыг бий болгох энэ бид нар дахиад суртлах хулгай аппарат байх хэрэгтэй дээ, тий. Тэрний эсрэг ажиллах, тий. Энэ дээр бол би энэ киногоо цааш нь илрүүлээд энэ хүмүүсийг илрүүлээд гэдэг чинь энэ хүмүүсийн үйл ажиллагаагаа зангидаад оруулаад л гэсэн үг байхгүй юу? Тэгээ энэ шашнууд нь яаж ийнэ гэх тий. Тэгээд Тэнгэрийн ташуур гэдэг 7 ангит цуврал, Томог амлсныгээд 10 ангит цуврал хийсэн байгаа. Энүүнийгаа бас ингээд явуулаа, тий. Тэгээ хүмүүсийн байр суурь ямар вэ нөө тэрний юу юунд анхаарал хамгийн их төвлөрч जैन те тэр зүйл хүчээ авч идэг гэж идэг шүү те. Өнөөдөр тэгвэл ингээд хүчээ яриад гэмтэр яриад ингээд хүн болгоны анхаарал тэн дээр төвлөрөх тусам энэ өвчин чи улам ихсэд гэмтэр ихсэд шүү те. Гэтэл бид нар энэ үйл ажиллагаагаа хэрвээ идэвхжүүлэх юм бол бид дэлхийг аварна гэдэг үйл ажиллагаа хүчтэй яригдаж энд хүмүүс анхаарал энэ зүгт хүмүүсийн анхаарал ихсэх тусам энэ бид нар өнөөдөр зүтгэж байгаа дэлхийг аврах үйл ажиллагаа маань маш эрчимтэй олон талаар хүчтэй болоод явах нь шүү те. Сатаныг аль бүхэн төрлөختийг аврахын тулд би махбаттай болсон. Тэр бүхэн төрлөختийг аварч байгаа. Тэр бүхэн төрлөختийг аварч байгаа. Тэр бүхэн төрлөختийг аварч байгаа. Ууч Монгол төрийг яаж байгуулах вэ гэхлээрсэн зэрэг энэ их хурлтай буюу одоо энэ онлын мэтгэлцээ. Энийг хийх гол хүч нь бол энэ ерөнхийлөгч та байх юм а гэдэг үгнээс ерөнхийлөгч тандаж болвол сүүлийн мэрэгч болохоор ингээд цуурлаа ирэхэд таансан байгаа. Энэ дээр бол одоо та нар ингээд зөв үрийг тарих гээд яваад байна шүү дээ, тий? Цуглах гээд яваад байна. Гэтэл нөгөө талд энэ мөнгөний төлөө яахаас ч уцахгүй боловсон хүчин бэлтдэг энэ сургууль хүмүүжүүлэгчд маань салин нэхэд, халамж нэхэд ингээд байх ёстой юм шиг, тий? Энэ бол 37 онд л гарч ирсэн. Энийг л яаж байхгүй болох вэ гэдэг зүйл. Энэ чи өөрөө энэ систем чи өөрөө задарх хэвээр цагтаа нөхцөл тохироонд бүрдээд ингээд задарч ирнэ. За одоогоор 40 гаруй мянган багш нар ажил хаялтанд нэгдэхээ илэрхийлээд байгаа юм байна. Багш нарын 80 гаруй хувь нь цалингийн зээлтэй, мөн ажил мэргэжлээ хайж Солонгос улсад хараар ажил хийх багш нарын тоо сүүлийн жилүүдэд эрчимтэй нэмэгдэж байгаа зэргийг багш нар хүндэж байгаамаа. Ингээд бидний хүүхдүүд чинь Монгол улсыг эвдэн сүйтгэж байгаа энэ улсын гар хөл болоод үе зайгүй ажилласнасаа болоод эрүүл мэндийн баллайцсан оршуугаа ингээ баллайчсан. Тэгээ эмч нар нь ажиллаад дийлхээ явуулчихсан. Энэ боловсон хүчнийг бэлтгэж байгаа багш нар нь ажиллаад дийлхээ явуулчихсан. Ингээд дор бүрэн ажиллаа ялцарлаа суучихсан. Энэ тохиолдолд манай ерөнхийлөгч яаж хандах ёстой? Энэ хүмүүсийн за цалин 906 цалингийн нэмээд өглөө. Бидний оршин тогтол хамагдаад байна шүү дээ. Маш их бид нар өөрсдөө оршин тогтлын төлөө босноо гэдэг маань Монгол улсын тусгаар тогтлыг хамгаалах маш тийм тэмцэл байгаа учраас би нэг ерөнхийлөгч таяглаад байна шүү дээ энэ бүх юм аа. За та энэ дэр ингээд байр суурь яах юм уу? Миний бодлоор юм бол өнөөдөр энэ албан боловсролыг ингээд систем чинь өөрөө задарчлаа. Энэ багш нар чи өөрсдөө энэ хүүхдүүдэд сургах гэдэг дийлэхгүй амьдрал юм хөрхөө явуулаа. Эдгээр өөрсдөө ахыгаа аваа явж чадахгүй дахиад биднээс мөнгө авахгүй дээ шүү дээ. Тэд нар цалингаа нэмүүлэх гэдэг нэг чинь. Тэгээ бидний оршин тогтцыг шүүдэх хүүхдүүд боловсон хүчин болгож бэлтгэж гаргаад байна. Тэгэхээр зэрэг миний хувьд л яах гэдэг нь вэ? Зэрэг би оршин тогтнолын төлөө яаж тэмцгээд байна вэ гэхээр зэрэг энэ систем чинь задаргээ. Ингээд задарч байгаа дээр нь задлчих юм бол өнөөдөр энэ цалин нэмэгдэлгүйгээр тий нэмэх юм бол бид нар байхгүй болчихно. Одоо тэр өмнө гоёг өгчсэн бол одоо дундгаараа өгөөд явчихна. Тэр тамсгийн орд газар явсан бол дараашаа наашаа Сүхбаатар аймаг Дорногов аймаг руу ингээд аймгаар нь яваад эдний цалин бүх юм байхгүй болно. Тэр боловсон хүчин бас Монголын хүмүүс тэрийг бүгдийг байхгүй болгоно. Ийм харагдаад байна эрхэм ерөнхийлөгч. Тийм учраас өнөөдөр бид нар энэ оршин тогтнолын төлөө юу танилцуулж байна вэ гэхээр зэрэг өнөөдөр дэлхийд даяараа ийм байдалтай болчихсон юмыг бид нар энээс нь гаргах ёстой боловсон хүчин байтал бид тэр боловсон тэр эрдэм номоо ингээд бид нар хэрвээ одоо ингээд нийт ард түмнээр хэлцээд ингээд гаргаад ирэх юм бол биднээс тэр эрдэм суралцах гээд хүмүүс өөрсдийнхээ баялаг юу байгаагаа харамгүй сэтгэлийн гүнээс бариад бид нар дээр ирээд бид нар дэлхийн хамгийн баялаг ус болох гээд байна. Is not an ordinary man such as this,
worthy of your trust and adoration? Is such an ordinary flesh not fit to be called Christ? Can such an ordinary man not be the expression of God among men? Is not such a man who helps mankind be spared disaster worthy of your love and for you to hold? If you reject the truths uttered from his mouth and also detest his existence among you, then what will be your fate? Тэгэхээр зэрэг бид нар энэ системийг задлсан чигээр нь задлаад бид нар энэ өвгдийнхөө өв соёл руу ингээд орох юм бол энэ шашин номоо философийн дагуу ингээд үзэл суралцах юм бол өнөөдөр бид нар дэлхийн хөгжлийг манлайлаад биднээс хүсч хүлээгээд байгаа тэр бүх юмыг бид нар өрөөсөн гаргаа тавихад бид нар өөрсдөө баян хангалуурын ном түгээгээ те гэрлийн ном соён гэрлэл дэлхийн мэдийг соён гэрлэж бид нар ийм байдал төрөх гээд байна. Тийм учраас энэ дэр ягаач гэдэг зүйлийг хандаад байна шүү дээ те. Тийм учраас энэ зүйлийг хөндөж энэ Батулга ерөнхийлөгч тандаж юм хийсэн байгаа. Тий. Тэгэхээр зэрэг бид яах гэдэг чинь та нар ингээд сайн үүрийг тарих гээд ингээд яваад ингээд үүлээ үзэж байгаа хүмүүсийг би бас Монголын төлөө гэсэн хүмүүсийг олж учрах гал ингээд яваад байгаа л ингээд уулзаад уулзраад ингээд мэдрээл яваад байна л та. Тэгтэл чинь зэрлэг энэ амар урагчсан юм талбайд нэг хоёр үр тарих гэдэг өнөөх нь ургаж амжихгүй соёолж амжихгүй ингээд өгөхөд байна шүү дээ. Тэгэхээр энэ зэрлийг зулгаах гэдэг шүү дээ. Энийг зулгаасан хойно та нарт цэвэрхэн талбай хүлээлгэж өгөх гэдэг шүү дээ. За ийм сайхан хөрсөн дээр эрдэм үрийг суулгаа. Ингээд энэ улс Монголоо цааш нь өөрнөө зөв чигч аваад яваач гэх тээ. Тиймэрхүү маягаар та нарт зорж ирээд байгаа байхгүй. За. Is his truth not enough to utterly convince you? Is witness of his deeds not enough to utterly convince you? Or is it that the path he leads you on is not worthy for you to follow? What is it that causes you to feel an aversion to him and to cast him away and shirk from him? It is he who expresses the truth. It is he who supplies the truth. And it is he who enables you to have a path to travel. Could it be that you still cannot find the traces of God's work within these truths? Satanic yanlış ne zorlukta